Сайн уу? Ука байна. За, өчигдөр би нэг солиотой зүйл хийсэн. Тэгээ тэрнийхээ талаар та бүхэнтэй хаваалцах гээд энэ бичлэгийг хийж байна. Тэгээд өчигдөр би юу хийсэн бэ гэхлээр одоо би ингээ амарцсан байгаа шүү дээ. Амарцсан. Тэгээд сая аялж маялаад ингээд ер нь бол ямар ч мөнгөгүй болцсон юм байгаа. Тэгснээ өчигдөр яасан бэ гэхлээр хадгаламжаа барьцаалаад зээл авангуутаа 400 доллараар ингээд сургалт авцсан. Тэгээд суралцаад явж гин. Тэнгүүтээ миний зорилго бол юу вэ гэхлээрээ хүмүүс яаж онлайнаар тий мөнгө олоод байгаа, яаж дижитал маркетинг ашиглаад байгаа юм, яаж контент бүтээгээд байгаа юм. Тэгээ энэ бүхнийг суралцъя. Тэгээд би бас хийж чадах нь үгүй юу гэдгийг үзье, өөрийгөө сорьё гэсэн зорилгоор ингээд сургалтаа аваад хоёр дахь өдрөө ингээд суралцаа явж байна. Тэгээ та бүхэн ч гэсэн надтай хамт суралцаарай.